За энэ буцаах чагсаалтын 23-т санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн төсөл Улсын Урлагийн гишүүн Дам Бачаг Сватболд нар 2019 оны 12 сарын 2-нд одоо өргөн барьсан. Энийг хасан нь юу буцаана гэж явж байгаа юм. Энэ ч одоо байнгын хороо хэлцээ, чуулганаар хэлцээ, ажлын хэсэг байгуулад ажлын хэсгийн ахлагч надаар томилоод бид ч одоо бас нэлээд хэд хэд горолдсон байж байгаа шүү дээ. Тэгээд энэ ягаад энийг ингэж энд ороод ирж байгаа юм бол Монгол Улсын санхүүгийн зах зээлийг 2025 оны хүртэл хөгжүүлэх тэр төлөвлөгөөнд бол энэ санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийг одоо хийнэ гэдэг ингээд заасан байж байгаа. Тэрнээс гадна одоо Монгол банкны одоо бидний 2018 онд батлсан Монгол банкны тухай хуулинд нэмэлт өөрчлөлтөөр энэ санхүүгийн хэрэглэгчийн эрх ашигыг хангуулах асуудлыг бол төв банк бас хариуцна гэдэг ингээд заасан. Гэхмээр одоо дэлхийн хэмжээнд байгаа зүсгт 120 гаруй орнд одоо энэ санхүүгийн хэрэглэгчийн эрх ашиг хангаалах энэ хууль үйлчилдэг юм байна. За энэ дагуу одоо ингэж өргөн баригдсан шүү дээ. Тэгэхээр энэ явц юм аа ингээд хасаад авах нь уцаагаад авах нь зөв юм уу? Хамгийн гол нь бол юу гэхээр хэрэглэгч санхүүгийн үйлчлэг үзүүлэгчийн хоорондын тэгш байдлыг хангах ийм их чухал ач холбогдолтой хууль юм аа. Тийм учраас энэ жагсаалтаас энэ уцаана гэсэн жагсаалтаас хасаад энийг үлдээхэн зүйтэй гэсэн саналыг би хэлж байгаа юм. Энд дээр одоо юм зөвхөн шууд саналыг хэлээч. За би өмц дээр асуулт дөрвөлнө. За түрүүн би танилцуулгадаас хэлсэн. Энд улсын хурал дээр хэлэлцүүлгийн шатанд байгаа 90 хуулийн төсөл байна. 90 хуулийн төслөөс нэгдүгээрт нь хууль санаач гэсэн саналыг авсан. Засгийн газар хууль санаачилсан бол засгийн газрын саналыг за улсын хурал одоо бүрэн эрхийнхээ хугацаа хэрэгжүүлж өргөжүүлж хэрэгжүүлж байгаа гүшүүд байх юм бол тэдний саналыг за дээрэс нь одоо төрийн холбогдох одоо байнгын ороод юм. Тэр асуудлыг одоо хэрэгжүүлж холбогдох байнгын ороод энэ саналыг авч буцаах асуултыг гаргасан. За дээрэс нь улсын хурал одоо бүрэн эрхийнх нь хугацаа дууссан хууль санаачилсан боловч одоо хууль санаачилсан байхгүй болсон хуулийг цааш нь хэлэлцээд явах чинь хууль санаачилчгүй хуулийг хэлэлцэх бололцоо олон байдаггүй. А тийм учраас хууль санаачилт нь одоо бүрэн эрхийн хугацаа дуусаа сонгогдож чадаагүй одоо юм тохиолдолд зайлшгүй буцаах шаардлага үүссэн учраас буцаасан. За энэ үндслээр бол санхүүгийн хэрэгжүүлж эрхийг хамгаалах тухай хуулийн төслийг бол улсын хурлын гишүүн Дам Бочир гишүүн санаачилсан юм байна лээ. А тийм учраас одоо үнийг буцаах саналыг одоо гаргасан. За Монгол Ардын намын бүлэг бас одоо энэ үс дэмжиж бас ингээд явж байгаа. А үнэхээр одоо нэг шаардлагатай гэж үзэж байгаа бол манай гишүүд одоо энэ хуулийн төслийг цааш нь үргэлжлүүлж татаж буцаасныхаа дараа үргэлжлүүлээд бас санаачлаад хөрөлд өргөн мэдүүлээд хэлэлцээд бас бололцоо оломж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хууль санаачилт нь их хурлын сонгогдоогүй учраас энэ хуулийн төслийг бол буцаая гэж байнгороо шийдсэн. За эрхэм гишүүн Норви Алтуур. Асуулт асууж үг хэлнэ. За энэ байнгын хороонд санал хэлсэн юм аа. Энд л ингэ цаг алдмааргүй юм байна. Тэгээд бид үуч хийсэн ихдээ энэ нэг зарчим тогтоогоод энэ шин улсын хурал бүрэлдэнэ гэдэг бол өмнө нь улсын хурал өргөн барьсан хуулийн төсөл тогтоол бусад шийдвэрүүд автоматар бүгдээр буцах ёстой. Та нар ч нөө 60 хэдүүлээ сонгогдсон учраас хуучин юм шиг ойлгодог.